아, 아까 이제 써주자 이거. 따지 누구 요 example 이제지. 그 따지 지시치 어때 나오는 게 생각 없이 함기 어떤 아득 지시 아 알스 사이니 음력 그거는 가도록 있어 맵 그치 이게 또 되면은 지시면 되나 무타즈 우스 벌써 샬타. 무타즈 우스 벌써 샬타노. 이 친구 훈이 비인 아 어떤 신 오월 우스 벌써 된게 DNA만 이제 원식 자식들. 되게 없다. 어떤 무타즈 워킹 미아즈 워킹 최초 아 G1 S G2 M 게 도로 우스 샷다 이들. 애들 우니 도로 우스 샷 벌써 다 이게 벌써 나 아 되게 시기 이제 샷하지 못하고. 체크포인트 체크 그리고 G1 SG2 샷업들 이게 체크포인트 하면 그렇게 하다 아 자사드 사드 옆치드 그 속에 도화 위드 이게 아 되게 되 아 애트닌 팀인 관은 이게 옆치 들친 애트닌 팀인 볼어 옆치 그리고 G1 юм SG2 체크포인트 할인 자사드 옆치 자 이인 배틀 우울날 가라 운스고 이인 배틀을 입지 니 텔레폰 니 텔레폰 тохиол гэж байна гэж байна. Асар баг тоо. Тэгээ тохиолдсон тэр мутацийн чинь зүгээр цэгийн мутац гэж тараад тэгээд тэр нь ямар ч уурал юм амин хүчтэй нөлөөлөхгүй ч гэж болдог. Аа тийм байна. Хүний бие нь өөрөө төгс биш юм баталгаа хэм мутацсан. Аа гэтэл мутац өөрөө амьдралыг survival нэг амьд үлдэх тийм одоо юутай шивж болдог одоо даваа талтай ч юм уу одоо жишээ нь бүр саяны дээр гарсан шиг одоо жишээ нь ерөөс тархалтдаггүй хүмүүс байна тийм мутац явагдаад ирсэн аа альс бол нүднийх нь өмнө аюу гоё тэр чинь бас цэг мутац явж байгаа тийм тэр мутац явагдсан шалтгаан нь болохоор бид нар зүгээр л төс биш байж байгаа юм бид нэрийг одоо хөгжүүлж байгаа мутаци явагдсанаар одоо 99% магадлалаар дуурай 1% магадлалаар юу яж байгаа штеп бутраслагдчих байгаа гэж одоо илүү тийм бенефишл мутаци явагдаж байгаа гэсэн үг. Тэгээд бактери төр жишээ нь ажиллаж болно. Бактери бол байн мутац орч идэг. Тэгээд ерөөс хэрэггүй гений код гэж байдаг болохоор мутацуд нь ерөн ихэнхдээ тэр бактерид хэрэгтэй байдаг. Мутац бол байгалийн зайлшгүй хүчин зүйл юм. Төр төгтөг гэдэг шиг л зүйл. Гүй юу? Аа, дараач шас. Төрөгтөө мутацтай төрөх юм уу? Аа, төрөгтөө. Аюу гоё. Хүний хүн ингээд эж хангилт 10 сар болохтаа ингээд тий зүгээр нэг юм эсээс ингээд маш хурдан хугацаанд тийм өндөр түвшний организм болж хөгжиж байгаа юм. Тэр үед нь та хавтрын эс шиг тийм гэн ажиллаж байгаа гэсэн үг. Тийм учраас тийм хурдтай тамгалт. Deadpool гэдэг үгсэн юм зү, тийм. Deadpool тэр ингэ гар тасталсан зүгээс уулаад шүү дээ. Тэр чи хавтрын эс нь уулаад байхгүй. Бид нэрийг эхийнхээ гидсэнд байхад хавтрын эс ажиллаж байгаа гэсэн үг. Яг тэрний ген, тэрний кодон шиг. Тэгэхээр төрөгдөөл бид нар оо мутац мутац гэдэг. Дотор чинь жижиг жижиг мутацуд ерөөсөө хүн амьтан бүх амьд байдлын дотор л явагдана гэсэн үг лтэй. Тийм. Тэгвэл энэ дээр юу гэж хэлсэн нэг нарны гэрэлсэл эсвэл drug энэ төр хэрэглэснээс болж мутац үүсдэг юм шиг. А тийм. Тэр чинь болохоор гадны хүч гэсэн үг байх. Тийм гадны хүч. Тийм. Тэр бол зүгээр том. Тэр хаашаа эрүүл байсан хүн ингээд гадны хүчин зүйлээс болоод мутац. Тийм мутацд орулж болно. Тэр нь болохоор зүгээр жижиг гэнэ мутац биш. Аа нэг хит ягаан туя. Тэр гадны үйлчлсэн тэр саяны дурдсан драг тэр энэ бэлтгэлүүд хими хүчтэй нэгдлүүд нь аа илээц буюу дилээц аа транслокац ийм том хромосомын хэмжээнд яригдах тийм мутацуудыг үүсгэж болно. Тийм. Тэгэл жирэмсэн хүмүүсийг зөвхөн жирэмсэн хүмүүс биш. А
энгийн хүмүүсийн тийм их юмас хол байгаад тийм учиртай. Тэгээд байгалийнхаа жамар явж байхад нийт бүм нэг л удаа мутасаа тэрийг гял засч нь айс байх болох чинь гаднаас одоо хитийгаан тояа ч юм уу юм хэрэглэнгүүд тэрийг ч одоо засах боломжгүй. Засахад нэг юм хүндрэлтэй болох ч байгаа байхгүй юу? Одоо өнгөрсөн одоо нэг ис нэг биеийн ис уугдтаа ингээд ара 2-3 цаг болдог. Тийм урт хугацааны процесс болж байгаа тэр алдаа олон алдаа гарах юм хэрэг дэсэл нэг юм хүндрэлт үүснэ гэсэн үг. За тийм атын сайн засдаг пи таймруугаар уур гэдэгсэн шүү дээ. Тэрээс өөр бас уурууд байдаг. Гэтэ яг сайн судалж амжиг байгаа. Нав 17 онлоо үзэж байгаа. Судалж амжиг үзэж байгаа. За дараач тэр явах гэсэн үстэй байсан. Тэр бүх амьд бид явах. Тэрийг нь бол батлсан байдаг тий. Тэр мутацлагдсан шүү дээ. Одоо ингэ хүн төд гадгадын нөлөөлөлтөөр мутацлагдсан. Тэр дараа ингэ мутацлагстай л яваад тах. Мутацлагдсан би нэг ахаал мутацлагдах боломжтой юу? Цаашаа. Мутацлагдсан. Аха. Мутацлагд орцсон юм. Мутацлаг. Гэт тэр чинь фортатрын эс энэ шиг тий. Фортатрын эс чинь үүсчээ. Тэгээ зогсолтгүй хаагддаг шүү дээ. Тий. Тэр л одоо мутаслна. Тий. Хартавдрын эс чинь амар гоё заяа. Амар фантай ч юм шиг. Тэгээ хартавдрын эс өөрөө бас амьдрахын тулд өөрөө бас зохиод яваад гэж болдог өөрийнхөө юм уу тий. Одоо хартавдрын эс нь одоо сэлдэг болдог ч юм уу тий. Сэлдэг л чашаа. Одоо ч бол хартавдрын эс нь өөрийнхөө дүр тэгэхээр нэг антибиотик төсвөртэй болдог шиг фортатрын эс ингээд бид нар эмчилгээд оролцсон бол фортатрын эс гэсэн өөрөөхөө эмчилгээнд хэлбэрийг өөрчлөл яваадддаг гэсэн аим лаг зэрэг YouTube дээр байгаа тийм нэг зэрэг. Тэгвэл 21-р хүмүүсэн дээр өөрчлөлт гарангууд мутац гарангууд Donald Trump болж байгаа шүү дээ. Тэнгүүд тусан дээр ч гэсэн ингээд нэг нэг өөрчлөл байгаа юм уу? Ер нь нийт хэд өөрчлөл байна? Йоо ийм харамсан бас болчихдог юм. Зүүн дээр олон. Гэхдээ 21 дээр үсэн гүд даа даан зэрэг болдог. Тийм даа. Тэгэл өөр юм байна. Тий, энэ чинь бүхэлдний харан сааны нэг даан синдромоос өөр. Бүх хардэр ч гэсэн нэг өвчин гарга уу тэр нь бас ганцхан л өвчин байх юм. Тэд нар нь бас өөр нэртэй байна. Тийм. Яг оо би та нарт дараа нь. Аа, кэрлэрийн өвчин нэг саний нэг Английн бас нэг юу роял гэр бүлийг сүрүүлсэн нэг цосны өвчин байдаг. Цос ногт. Цос нь ингээд тогтцгүй шүү. Цос нь ногтдгүй шүү. Орсон гэр. Тийм өвчин чинь бас юм хамсан дээр яг нэг алтаа гарснаас бол нэг мутац гэдэг юм шүү. Энэ үсгэн дээр алтаа гарахыг мутац гинэ. Гоё сонс. За. Таац, таац. Таавлаа.